Сайн бацхан уу. За өнөөдөр бодлын хүчин талаар зөвмөр ярилцъя. Хүн энэ хорвоо дээр ажиргалтай амьдарч, тэ амьдрахын тулд ирсэн байдаг. Тэгээд бидний ажиргал юугээр үнэлэгдэхүү гэхээр та өнөөдрийн бүтээсэн амьдрал, өнөөдрийн төвшөнд байгаа яг өнөөдөр байгаа байдал чинь өнгөрсөнд бодсон бодлуудын одоо үр дүн гэж ойлгож болох юм байна. Тэгэхээр бид нар нэг чухал зүйлийг аягүй сайн мэд хэрэгтэй. Энэ юу яах вэ гэхээр байгалийн өөрөө хууль байдаг. Энэ таталцлын хууль гэж байдаг. Та өнөөдөр юу бодно, юу сэтгэн, юу мөрөөдн, юу төсөөлн тэр өөрөө биелээ олж идэх юм байна. Жишээлбэл та одоо ямар нэгэн зүйлтэй болъё гэж хүсэж байвал таны иргэн тойрон, хүмүүс, нөхцөл байдал, үйл явдлууд тэр зүйлтэй болохын тулд тэ хичээж чармааж ажилдаг. Дээр нь таныг тийм зүйлтэй болохын тулд таныг тэрлүү ойртуулж идэх. Энийг бол бичигдээгүй хууль гэж нэрлэдэг бөгөөд энэ өөрө байгалийн таталцлын хууль. Бидний далд ухамсар өнөөдөр яаж ажилласнаас хамаарат би өнөөдөр ямар төвшөнд ямар байдалтай байгаа вэ гэдг нь тодорхойлогддог гэж ойлгоно. Тэгэхээр би одоо байгаа нөхцлөөс илүү ажиргалтай, илүү сайн сайхан, илүү одоо эрүүл тэ амьдрья гэж одоо бодвол өнөөдөр бид нар түүний юу хийх ёстой юм бэ? Тэгэхээр энэ бодлын хүчийг бид нар их зөв зөөтэй, хянамгаа, тэ их цэгцтэй байхгүй бол таны бидний иргэн тойронд болж байгаа үйл явдлыг байнга татчихдаг. Жишээлбэл ингэдэг штэ өглөө босоод одоо өнөөдөр аягүй бүтлэггүй өдөр байна ч гэдэм үү, тэ зөвлнөөсө босцсон юм уу? Өглөө боссон чинь одоо юу гэдгийг сэрүүл манд дуурсангүй. Тэгснээ босоод тэ одоо юм хийжсэн чинь кофега дэврэгчлээ ч гэдэм үү, тэ тэгснээ ажилдаа очисон чинь гадаа згсаал болцсонгүй ч гэдэм үү. Ингээд өөрөөр хэлбэл би ямар нэг юмыг бодох бүтггүй тэ им сөрөг мэдрэмж төрсөн надаа им үйл явдлуудыг бодох толонд тэр сөрөг им зүйлүүдийг татаад байдаг. Тэр та өнөөдөр ямар байдалтай босох, ямар тэ таны нөхцөл байдал ямар байхаас үл хамааран өнөөдөр таны бодол санаагаараа энэ нөхцөл байдлыг өөрчлөх боломж байна уу гэхээр байдаг байна. Тэгэхээр бид нар зарим үед бол үйлдэл дээрээ маш их анхаардаг шүү дээ. Жишээлбэл одоо гүцэтгэлийн ажлыг хийж байгаа үед би энийг л хийчихвэл болно. Би энийг л ингэчихвэл болно. Миний амьдрал ийм л зүйлийг би ингээл өөлөө зориулт ингээл хийхэд болно гэж боддог боловч зөвхөн үйл явдлаас таны аж жаргалтай амжилттай амьдрал чинь за нэг 10-20% тий үр дүн гардаг бол өнөөдөр таны бодол сэтгэл зүрхнээс гарч байгаа цоцруулж байгаа энэ одоо тий энэ таталцлын энэ агуу хүч бол тийм зүйлтэй болох тийм одоо эрүүл байх тийм аж жаргалтай амьдралыг бүтээх тийм амжилттай бизнесийг босгохын тулд бараг тий 100% танд тий татагдаж тэрнтэй болох боломжийг нь бүрдүүлж яадаг байна. За тэгэхээр цөмөрөө ингэдэг штэ. За би наадах чинь сонссон юм байна. Угасаа наадах чинь тэгээд нууц гэж киногийн чүзлээ номын чуушч сүнзэндээ байдаг. Тэгээ эн чинь өөрөө бүтдгүүл юм байла болдгүүл юм байла гэж олон хүн ярьдаг л да. Тэгээ би энэ дээр бас өөр юм гэсэн миний юм туршлага одоо юу гэдэг юм бэ аюу хинтэй ажиллахыг хүсдэг гэхдээ мэдээж төгс солоогүй. Ямар туршлага гэдэг вэ гэхээр би өөрөө мэрэгжил маань эмч мэрэгжилтэй. Тэгээд энэ бодлын хүчийг үнэн бодтой би болгохын тулд маш хүчтэй төсөөлөй би болгодог. Яагаад хүмүүсийн бодол 100% ингээд бүтдгүй юм бэ, болдгүй юм бэ гэвэл бодсон ч гэсэн за би тэхийг хүсэж जैन, за би эрүүл байхыг хүсэж जैन, за би одоо юу гэдэг машинтай болохыг хүсэж जैन, би тийм байртай болохыг хүсэж जैन гэж ингэж боддог боловч тэр нь ингээд амжилттай бүтдэггүй. Одоо тэгээ 100% бүтдэггүй. Энэ юутай холбоотой гэхээр та өнөөдөр төсөөлөн бодох ийм чадрыг би болох хэрэгтэй юм байна. Төсөөлөн бодох чадвараа бид нар хэрхэн яаж би болохгүй гэхлээр яг одоо зургтаа энэ ном шиг ингэж олж харна. Гэтэ дотор харна шүү дээ. Би дотор харна. Тэр хүн нэг бодчихон да. За би нэг машинтай болно да гэвэл магадгүй та тий машинтай болох хүслээ зүгээр хилцэн боловч энэ амьдралын чинь турш нэг машинтай болгох ийм байдал нөхцөл байдлыг чинь бүрдүүлдэг болохоос иш хүчтэй таталцлыг бий болгож чаддгүй байна. А тэгвэл та машинтай болно гэдэг бодлоо өнөөдөр төсөөлөн бодох байдлаар өөрчлөх хэрэгтэй. Жишээлбэл та машин дотор
яг ямар машин та, ямар марк, ямар өнгөтэй, ямар хэлбэртэй машиныг та авахыг хүсэж байгаа. Тэр машин дотроо та ороод суугаад, өрүүл дээр нь гараа тавиад, асаагаад, тэр дуурч байгаа дуу аваад, тэр одоо үнэртэж байгаа шинэ машины арьсан суудлынх нь үнэр, тэр одоо юу гэдгийг тэ тавьж байгаа тэр сэрв татуулаа тавьж байгаа тэр хурцтай тавьж байгаа тэр нөхцөл байдал тэр зургийг кино гэдэг юм да өөрөө дотроо төсөөлн бодно. Энийг та төсөөлн бодож өөрийнхөө мах цус арьс одоо юу гэдэг нь бүх юмараа мэдэрснээрээ танд те энэ машиныг илгээх үгүй юу гэдгийг энэ хорон ертөнцийн сүрэ шийддэг байх нь шүү. Тэр энэ ганцхан бит зүйл дээр биш л те. Энэ бол эрүүл мэндэж болно. Та өнөөдөр бизнес карьера дэвшлүүлэх байж болно тийм үү одоо магадгүй одоо би жишээлбэл ахлах болый ч гэдэг юм эсвэл би одоо юу гэдэг магадгүй ахиад те ерөнхий менежер ч юм уу менежерийн судал дээр би очимоор нь гэвэл яг тэр ажлынхаа мессен дээр очицсан те хүмүүстэй сайхан ажилла ярьж байгаа те багаараа ажиллаж байгаа үр бүтээлтэй байгаа энэ мессен дээр та ийм зүйлийг хийж бүтээсэн байгаагаар өөрийгөө төсөөлн бодож харж те одоо ёстой 4-ди, 5-ди, 6-дигээр нь мэдэрч, үнэртэж, тэ, одоо дуу шуугааныг нь ингэж бий болгож, камуш ингэж олж харч чадсанараа өнөөдөр та тэр одоо альбан тушаал дээр очих таталцал чинь илүү хүчтэй, илүү хурдан таны замыг чинь нээж өгдөг. Өөрөөр хэлбэл танд зориулаад хорон ертөнц тэр хүмүүсийг явуулна, тэр үйл явдлыг бүтээнэ, тийм нөхцөл байдлыг нь бүрдүүлж хэлдэг ахна. Тэгэхээр бидрийн одоо бодсон ч гэсэн бодол маань бэлдгүү байгаагийн нэг одоо дутуу зүйл яах вэ гэхээр маш хүчтэй төсөөлөл, маш хүчтэй хүслийг бий болгох шаардлагатай байдаг юм байна. Тэгээ энэ яагаад ингэдэг би ингээд маш эний чинь ингээд хийдгэлдээ эндээ би аюух ажилтдаг та гэсэн байж яагаад бүтдгүү гэхлээр бидрийн сөрөг эмоц буюу сөрөг мэдрэмж, сөрөг одоо энэ сэтгэл хөдлөлүүд энд айгүй хорг саад болоод байдаг. Жишээлбэл хүн одоо нэг өдрийн турш энэ үйл явдал те энэ орчин тойрны үйл явдлаас эвгүй тавгүй байдлыг айвх би болгож өөртөө би болгоддаг штэ хин нэг нь дууралдаг, гомддог, тонирхдаг, эн тэндээс айдас, тэгчхүү ингчхүү гэсэн бодлоо төрдөг те энэ сөрөг мэдрэмж, сөрөг энэ эмоцуд те сэтгэл хөдлөлүүд маань бидрийг таталцлын хүчинд одоо юу гэдгийг хориг тавиад байдаг гэж хэлж болох нь шүү дээ. Тэгэхээр таталцлын үүж ямар үед үйлчлдэггүй гэхлээр та өөрөө бие махбодынхоо үед айгүй зөв төлөв байдалтай үед таталцлын үүж хүчтэй байж чаддаг буюу энэ 100% нөлөөлж чаддаг гэж ойлгох гэнэ. Тэгэхээр өнөөдөр та бүхэнд бас нэг юм дасгалыг зааж өгөх гээд бас энэ сэдвээр орсон байгаа. Тэгэхээр би одоо жишээлбэл ингээл энэ сөрөг мэдрэмжүүдийг тий сөрөг юм сэтгэл хөдлөлүүд надад үүсчихэд байдаг юм аюу хэцүү. Тэгээ би энийг ингээл юу гэдгийг ингээл хүн дууралдаа гомддог тий одоо хаяа ингээд юмнаас их айдаг яана одоо ингээл ковид боллоо яана одоо ингээл эдийн засаг хямрлаа одоо яана ингээл ингэчлээ гэл энэ яана яана энэ олон айдсууд чинь буцаагаад одоо надад ийм нөлөөлт юм бол би яах хэвээр юм бэ. Тэгвэл бид нар одоо ер нь би өөрөө ч гэсэн гэдэг гэсэн л да. За яах втэ нэг болоо л эцтэй. За яах втэ тэгээл эцтэй гэд айл болох энийг өөрөөсө холдуулах юм гоо хүсдэл дээ. Ингээд тоохгүй байхыг ч юм холдуулахыг хүсдэг боловч яг нарийн дээр бол би энийг ингээд дотроо тээгэл тэ ингээд аваа яваад гэдэг юм байна. Тэгэхээр энэ ингээд хоригдлуулаад гэдэг энэ сэтгэл хөдлөл маань хичнээн би ил ингээд гаргадууч гэсэн энэ маань буцаагаад ямарваа нэгэн зүйл төр тэсэж дэлбэрч буцааж ингэж гарч ирдэг учраас энтэй хамгийн одоо ажиллахад зохимжтой ийм арга юу ах вэ гэхээр ерөөсөө та ингэ таны биед таны өөрийн сэтгэлд чинь сөрөг юм мэдрэмжүүд сөрөг юм сэтгэл хөдлөлүүд бий болоод байвал та тэрнтэйгээ найзал та тэрийгээ найз шиг олж хар. Өөрөөр хэлбэл би одоо найзтайгаа уулзахаар яадгүй сайхан гар барилддаг хаяа тэрэлцдэг тэгээ найзтайгаа те сайхан зүйлээ ярилцдаг хуваалцдаг тэрийг хүлээж авдаг учраас яг тэр сөрөг мэдрэмжийг та хүлээж аваад үндсэндээ яг найз шиг хандаж харьцаж чадвал тэр танаас алга болчихдог ахна.
байхгүй болдог. Тэр энэ дээр бид нар ажиллах хэрэгтэй юм байна. Тэр энэ сөрөг мэдрэмж, сөрөг сэтгэл хөдлөл байхгүй, таны бид байхгүй байх тусмаа таны тэ мэдрэмжүүд, таны бодлууд гэгээлэг, оюунлаг, юу гэдгийг аж жаргалтай, баяр хөөртэй, баяр байсалтай, үргэлж талархалтай, үргэлж хүндлэлтэй ийм одоо сэтгэл хөдлөлөөр та дүүрэн байгаа үед өнөөдөр буюу таны төлөв байдал чинь хэвийн нормалны айгүй зүв байгаа үед та өнөөдөр бодлын хүчийг ашиглаж чадвал энэ маань 100% биелэх ийм одоо байгалийн агуу хүч байт юм байна. Тэгээд энэ байгалийн агуу хүчийг таталцлын хүч гэдэг. За энэ таталцлын хүч маань бидний 70 ухамсарт байдаг хороо ертөнцийн үнэхээр баялаг, үнэхээр агуу хүн болгоны таталцлын одоо бодлын хүчинд те илгээх зүйл нь бэлэн. Өнөөдөр те ийм их баялаг, эргэн тойрон, ийм ад жаргал, ийм баяр хөөр, ийм одоо амжилт бүтээл эргэн тойрон байдаг учраас өнөөдөр энэ бүхэн юунаас яагаад бэлэн болдгоо юм бэхэр цэвэр надаас хамааралтай. Цэвэр өнөөдөр миний бодсон зүйл сонсон хүссэн тэгээ дээр нь таны өөрийн өнөөдрийн төлөв байдал ямар байгаа байдлаас хамаардаг учраас энэ те бэлээ олох ийм нөхцөл нь өөрөөр бүрдчихэд юм байна. За ингээд видео та бүхэн таалагдсан бөгөөд цаашдаа бас сонирхолтой видеонуудыг олж авъя. Олдээ сонсхийг хүсчихвэл та бүхэн subscribe хийгээрэй. Ингээд дараагийн видео хүртэл түр баяртай. Та бүхэнтэй нарантия байлаа.